Улсын хурлын гишүүн Баасан хүү өнөөдөр сэтгүүлчдэд мэдээлэл хэлээ. Тэрээр миний нэрээр хурамч Facebook хаяг нээгээд түүгээрээ худалдаа хөгжлийн банк удахгүй дампуурах гэж байгаа мэтэр мэдээллийг цацсан байна. Үүнийг асар ноцтой гэж харж байгаа. Өнөөдөр олон улсын валютын сангийн өргөтгсөн санхүүжилт хөтөлбөрт манай улс хамрагдахаар болсон. Бидэнд өөр гарч байхгүй. Гэтэл үүнийг зогсоох санаахлаар ялангуяа эдийн засгийг савлуулах зорилготой банк санхүүгийн байгууллагуудтай холбоотой ташаа мэдээллийг ийхүү нийгэмд түгээж байгаа нь буруу юм аа. Өмнө нь бас сангийн сайд Чойжил сүрэнгийн нэрийг барин ийм хурамч мэдээлэл түгээс нь тогтоогдсон. Тиймээс банк дампуурах гэж буу мэт ийм мэдээллийг миний би албан ёсоор болон албан бусаар олон нийтэд огт өгөөгүй гэдгийг хэллээ. Энэ асуудлыг шалгуулахаар тагнуул ерхий газарт хандсан. Надад болон улсын их хурлд ямар нэг банкны нөхцөл байдал хүндэрсэн дампуурахад бэлэн болсон тухай мэдээлэл ирээгүй. Үүнийг албан ёсоор мэддэхгүй бол нийгэмд замбраагүй байдал үүсэх вэ гэж санаа зовнож байна гэсэн юм а.